За сайн байцгаана уу бүгдээрээ шинжлэхтэй тавтай морил. За өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэндээ охтын ариун цэврийн талаар өөрийнхөө зөвлөгөө өгье гэж бодлоо. За тэгээд мэдээж эмэгтэй хүн болгон яг өсвөр насыг туулдаг. Тэгээд яг ариун цэврийн тал дээр ихэнхдээ өөрийнхөө ойр дотны ээжээс ч юм уу, эмээгээс ч юм уу хамт өсөж байгаа эмэгтэй хүнээс ингээд зөвлөгөө авдаг. Тэгээд миний хувьд ч гэсэн яг тийм байсан. Тэгээд хэдий зөвлөгөө зөндөө авдаг ч гэсэн тухайн үедээ 100% сонсдгоо ч юм уу дахдаггүй. Эсвэл тэр зөвлөгөөнүүд нь яг тийм үр дүнтэй байдгүй ч юм уу. Тэгээд яг 20-д гараад яг ингээд эмэгтэй хүн болоод ирэхээр яг ариун цэврийн дээр илүү сайн ойлголттой болж ирдэг юм санагддаг. Өнөөдөр та бүхэндээ би одоо өөрийнхөө өсвөр насны дүүдэд зөвлөдөг шиг та бүхэндээ ариун цэврийн тал дээр хэд хэдэн бас зөвлөгөө өгье гэж бодлоо. За өнөөдрийн ярих зүйл бол ер нь жоохон 8 одоо ариун цэврийн хэсгүүдэд хуваагдана гэж хэлж ойлгож болно. За хамгийн ихэнд болохоор би яг энэ хумсны талаар ярмаар байна. За хумсан дээр бол би багтаа яг нэг өсвөр насны үед айгүй муухай хумстай байдаг гэсэн. Яагаад ч миний хумс ингээд урдаасаа айгүй хуулардаг. Тэгээ би тэрийг ингээд хуулах бүр ингээд хоббитой хуулаад байдаг. Тэгээд хумс нь ингээд араасаа зузаан явж байгаа урдаа амир муухай нэмгэн болцсон. Ерөөсөө айгүй муухай хумстай байдаг гэсэн. Тэгсэн чи энэ асуудлыг яаж шийдсэн бэ гэдгсэн чинь тогтмол маникюрт орж шийдсэн. Тэгээд маникюр гэхээр зүгээр л хумсаа гой бодуулчаад яваад байгаа юм биш. Тэр чинь хумсны арьс арчилгаа ард нь явж байдаг. Тэгэхээр та бүхэн маань чанартай, сайн, найдвартай салонууд дээр очиод тийм ээ өөртөө хөрөнгө оруулах хэрэгтэй. Тэгээ энийгээ бүр яг одоо өөрийнхөө хувийн санхуд сардаа 2 ч юм уу тий за бүр чадвал сардаа 3 ч юм уу ингээ орж хумсынхаа одоо зөв ургалтыг дэмжихийн тулд маникюрт орж байгаа хэрэгтэй шүү. Тэгэхгүй би муухай хумстай гэд яваад идэг. Би тэгдэгсэн байхгүй юу? Би муухай хумстай гэд. Тэгсэн чинь манай ээж намайг маникюрт оруулаад тэгээ би ч анх нөгөө маникюрыг зүгээр л гоё л гэж боддог ус яг үндэ арчилгаа юм бэлээ. Тэгэхээр одоо ч гэсэн би маникюрт ордог. Тэгээ одоо ингээ өнгөхгүй байгаа ч гэсэн засуулаад өнгөхгүй лакаар будуулсан явж байгаа. Тэгэхээр энийг та бүхэндээ хэлье. За хоёрт ярмаар байгаа юм нь болохоор маш чухал. Энэ нь болохоор бариу готл гоё байсан ч гэсэн бити өмсөө. Би айгүй хэлдэг байсан байхгүй. Ер нь эдгээр өнөөдрийн ярих бичлэгэн дээр ярих юмнууд бүгдээрээ баг миний алдаанууд байгаа. Тэгэхээр одоо бодит хүний туршлагаас ярьж байна. За бариу готл болохоор би яасан бэ гэхээр нэгт би жоохон бандгар хөлтэй байхгүй. Тэгээ багадаа нөгөө тавчиг өмсгүй ясаар агаад хөглөө жоохон бандгар болгоцсон гэж ээж хэлдэг. Тэгээ үнэн ч юм бодлаач одоо үнэн л ах. Гэхдээ ер нь бол жоохон юм өргөндөө талын хөлтөө. Тэгээд гой дүүфл өмсөе гэхээр миний хөлөнд бас хэр орны эвтэйхэн таардаг дүүфлүүд айгүй ховор байдаг л та. Тэгээд би Америкт байхдаа хямдхан онлайнаар нэг дүүфл захиалцахгүй айгүй гоё эсэн. Тэгээд захиалаад өмсөөд тэрийг би Америкт нэг блок одоо өмсөөл тий нэг 5-10 минут өмсөөл хөл амар өвдөл эргээл харсан чинь яг нэг ардаа бүр ингээд цус гоожоод бүр ингээд цус гарсан байсан. Тэгээд би яалч ч тэр гутлыг тайлаад гэртээ ирээд гэсэн чинь миний хөлний ард яг нэг өсгийний ард бүр ингээд амар холгоо цус гараад муухай болсон. Тэр нь яасан бэ гэхээр миний хөлийг нөгөө эвэршүүлээд сорив тогтох үнс болсон л доо. Тэгэхээр одоо би хөлнийхөө ард ер нь жоохон соривтой яг тэр хэсэгтээ тэгээ тэрэндээ айгүй харамсдаг яах гэж тэгвдээ тэгээ яах гэж тийм хоёрын орон гутал өмсөлдөө гэж айгүй боддог. Тийм болохоор та бүхэн маань хөлдөө эвтэйхэн хөлийн чинь хоолгоч л байгаа бол бити тэр гутлыг өмс. Худалдаа давцсан байсан ч гэсэн бити өмс яагаад гэвэл хөлний хэсэгт нэг жоохон сорив тогтох ч юм уу тэгэхээр арилах гэж айгүй уддаг. Тийм жоохон сул талтай шүү. За 3 дахь зөвлөгөө нь болохоор айгүй энгийн мөртлөө бас айгүй хэцүү. Тэрний юу вэ гэхээр цэврүүдтэй шүү дээ. Цэврүүдсэн бол бити хагалаарай. Бүх хагал хязгаарч бити хагал. Бид нар жоохондоо ингээд одоо гар марч юм уу те хөлбөл ингээд ямар нэг юм тохолгоод хуцас ч юм уу гутланд холлохоор цэврүү үсгээр тэрийг ингээд хатгаад дотроос нь яг тэр нэг шүүсийг гаргах ч юм уу тэгчээрээ ингээд цэврүүг алга болгочлоо гэж боддог. Эсвэл одоо нөгөө нь яадаг үлээ цэврүүлэгч ингээд утастай зүү хийгээд утсанд нь шүүсээ ингэж сорж авдаг ч айгүй олон тийм дом аргууд байдаг. Миний одоо туршлага дээр тэгээд одоо судалснаар юу хамгийн үр дүнтэй вэ гэхээр зүгээр л цэвэрлээл яг багаар нь байлга. Тэр өөрөө дотроос шимэгдэж хатдаг. Цэврүүг хагалчаар яадаг вэ гэхээр бүр илүү хорсоод, бүр илүү өвдөөд тэгээд тэр нь нөгөө бактери орох өмслөл болоод тэгээд цаашаа сорив тогтох магадaltaй болдог. Тэгэхээр цэврүүд одоо гарах юм бол зүгээр л тий одоо бэлтгэсэн гадаргуутай нь үлдээгээд өөрөө нь хатах юм хүлээгээрэй гэж санал болгоё.
За дөрөвт нь болохоор сугны арьс байгаа. За сугны арьс болохоор маш эмзэг арьсдаг. Энэ арьсыг эмзэг арьс болохоор анханаас нь одоо маш тийм гүн гүнзгий зөв арчилгаатай явах хэрэгтэй юм билэ. За энэ дээр болохоор одоо янз бүрээр авах аргууд өгдөг юм уу, сугны ус илүүдэл үсээ. За одоо ваксдах ч юм уу, чимхлүүрээр авах ч юм уу, хусгах ч юм уу, янз бүр. Энэ дээр бол анханасаа одоо зөв аягүй сайн салон дээр очиод вакс хийлгүүл зураад гэж хүсэж байна. Би Монголд бол Posh Wax-ын салоныг санал болгох нь Posh дээр болохоор яг мэрэгжлийн ваксчид яг зөвхөн вакс дээрээ дагнадаг болохоор яг тухайн одоо чиглэлээрээ гоо сайхны чиглэлээр илүү сайн мэдлэгтэй байдаг. Тэгэхээр яг тийм газар очиод вакс авахтаа хүртэл чинь яг өсний ургалт нь хаашаа одоо тий ямар зүйлээр авах уу, хэр хурдтай авах уу, яаж авах уу гэж маш нарийн одоо шинжлэх ухаан байдаг өс ургалтыг зогсоох. Тэгэхээр та бүхэн маань зүгээр нэг газар очиод вакс хийлгүүлсэн гэдгээрээ өөрийгөө бити одоо илүүдэл ус авчна гэж ойлгоорой. Яг зөв газараа очиж одоо зөв гоо сайхны арчилгаанд орох айгүй чухал шүү. Тэгэхээр сугны илүүдэл усыг бол анханаас нь ваксаар л авч байгаарай гэж зөвлөмөр байна. Өөр ямар нэг юм ачуулж болохгүй. Би болохоор багтаа нөгөө нэг чимхлүүрээр авахыг ингээд угаар нь авч ийн гэж ойлгоод байсан. Тэгээ миний хувьд болохоор илүүдэл ус бас тийм ч их шайгуу баг байдаг болохоор чимхлүүрээр ингээд тайлцуулгаачхад ер нь арилждаг байсан байхгүй юу? Тэр нь тухайн үедээ амар айтаахан юм шиг байсан гинэ. Дараа нь яасан бэ гэхээр нөгөө чимхлүүрээр ингээд чинь айгуу тийм эмзэг арьсыг айгуу цочроод юм билэ. Тэгээ цочроохороо одоо яг тэр хэсэгтээ жоохон өнгөр үсдэг ч юм уу тийм байдал үүсчихсэн. Тэгэхээр энэ дээр анхаараарай. Тэгээд сугны одоо өнөр дарагч дээр болохоор би юу зөвлөмөр юм бэ гэхээр анханасаа айгуу тийм эрүүл байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдийг ашиглаж сурах хэрэгтэй юм билэ. Тэгвэл бидний одоо зөвхөн супермаркетаас авчиж болдог бүтээгдэхүүнүүд айгүй тийм хүнд одоо химийн орцтой байдаг. Тэр орцууд нь болохоор одоо таны арьснаас цаанаасаа гарч авах хэвээр тэр хөлсийг бүр ингээд блоклоод бүх нүхийн блоклоод юу ч гарахгүй байх гэж барих арга хэмжээ авдаг. Тийм хүнд химийн бодисууд орсон байдаг. Гэхдээ яг энэ нь бол яг дандаа тэг 100% ингээд бариад байх айгүй муу юм билээ л дээ. Тэр нөхцөлтүүдийн ингээд бүглээ хийдэг. Тэгэхээр та бүхэн маань natural deodorant буюу одоо байгалийн гаралтай химийн бүтээгдэхүүн бага орсон бүр ороогүй бол бүр сайн тийм бүтээгдэхүүнүүдийг хэрэглээрээ. Тэгээ би нэг бол бүр Америкт очиж байгаа л сурж исэн. Тэгээ Америкт бас нөгөө нэг бүтээгдэхүүний сонголт аягүй их байдаг учраас надад бол амар байсан. Тэгээд Монголд бас бүтээгдэхүүний сонголт бага байгаа бол та бүхэн маань өөрсдөө гэрээрээ бас деодорантууд хийж болно. YouTube-ээр homemade deodorant гэнгүүт одоо baking soda, лимон тэр ашиглаад явсан. Айгуу тийм химийн орц найдлага багтай өнөр дарагчуд гэрээрээ бас их боломжтой байдаг шүү. За тэгээ энэ бичлэг маань эмэгтэйчүүдэд зориулсан учраас эмэгтэйчүүдийн хэсгийг ярихгүй өнгөрч болохгүй бах. За эмэгтэйчүүдийн хэсгээр бол би та бүхнийгээ улирал болон эмэгтэйчүүдийн үзлэгт орж байгаарай гэж хүсэж байна. Тэгээ энэ болохоор 3 сар тутам нэг гэсэн үг. Ялангуяа яг өсвөр насны охтууд аль болох эртхэн эмэгтэйчүүдийн эмчтэр очиод үзүүлээ, зөвлөгөө аваад явж байгаа аюу зөв байдаг шүү. Тэгэхгүй нөгөө яг жоохон хүүхэд явж байгаад гинт өсвөр насны болоод эмэгтэйчүүдийн эмчт үзүүлэн гэхээр жоохон амар санагддаг. Би л тухайн үед айжсэн. Тэгэл айгу юм сонин юмнууд толгой дотор бодогдож эхэлдэг. Надаас ингээм амар юм асуух болов, намайг загнах болов, намайг инх болов гэл тэр бүх айдсуудыгаа даван туулаад ээжтэй ч юм уу ихчтэйг аль нэг одоо өөрийнхөө амьдралд байгаа тийм айгу тийм итгэл даасан эмэгтэй хүнтэй цуг сайн эмгэлтэр очиж үзүүлж байгаараа эмэгтэйчүүдийн эмч. Би бол Grand Med дээр одгэрл эмчтэр үзүүлдэг байсан. Тэгээд одоо яг үздэг үгүй мэдэхгүй байна. Гэхдээ та бүхэн маань яг сайн одоо хувийн эмнэлгийн тэмээ сайн эмчийг олж аваад тэгээд улирал болгон эмэгтэйчүүд эмч үзүүлж байгаарай. За тэгээд явандаа тийм ойр орхон үзүүлэх шаардлагагүй жилдээ 2 ч юм уу үзүүлээд явах аюул сайн шүү. Тэгээд заавалчгүй тэгээд таны ямар нэг юм ч өвдөж очиж үзүүлэх шаардлагагүй урьдчилан сэргийлэх маягаар ингээ үзүүлээ явах юм бол хамаагүй амар байдаг. Мөнгө санхүүгийн хувьд ч тэр сэтгэл санааны хувьд ч тэр. За эмч олох тал дээр бас нэг юм хэлье гэж бодлоо. Хүн нөгөө сайн эмч ингээ хайгаа яваад тэг яг үндэ сайн эмч чинь нэг удаагийн уулзлаар олдгүй маа. Сайн эмч чинь айгүй олон удаагийн хайлтаар олдог шүү. Тэгэхээр эхний удаа ямар нэг юм л дээр очиод энэ сайн эмч таараагүй нэг таалагдаагүй бол ингээ эмгтээчд үзлэх шал дэмий гэдэг юм байна гэж бас бити бодороо өөр эмнэлэг дээр очиод үзтээ. Эсвэл өөр ээлжийнх нь эмчтэй уулзаад үз. Тэгж тэгж жагаад та яг өөрийнхөө тохирох эмчийг олно. Хин нэгнээс бас зөвлөгөө аваад тэр сайн эмчийг очиж үзүүлждэг. Яг танд бас таалагдахгүй ч болно. Тэгэхээр энэ бас хувийн тийм хайлт, тийм personal journey, personal search journey гэж хэлмээр байна. За эмэгтэйчүүдийн хэсэг дээр миний бас нэг маш том ухаарсан юм юу гэхээр би багтаа айгүйх цэстэгддэг байсан байхгүй юу?
Тэгээд 10 жил тахад ингээл сакс мас тоглоод ингээл гадуур дотор хөлсдөө гарч гүйж даараал айгүй их цэцэдчдэг гэсэн. Тэгээд цэцэдэн гэдэг чинь ер нь шээсний бактери гэж хэлж болно. Тэгээд одоо биц хад амар хүндрэлтэй хатгаж өгдөг ч юм уу тий. Тэгэл байсыгээл имлэг очоод цэцэдчлээ гээл антибиотик бичиж аваад явдаг гэсэн. Тэгээд энийг бол яг нөгөө нэг эмчнэр тухайд надад тайлбарлаж өгч байхдаа бас айгүй олон төрлөөс үүсдэгтэй энэ бактери даарах ч юм уу тархлаас сулрах тий бактери орох гэл янз бүр. Тэрний хамгийн чухал нь юу вэ гэхээр бид нар нөгөө нэг одоо бицснийхаа дараа одоо ингээд арчихтаа буруу арчдаг гинэ. Бид нар буруу арчтаа шулуун гэзнийхаа нүхээр гарч байгаа бактерийг өөрийнхөө эмэгтэйчүүдийн эс рүү арчихтаа зөөгөө тавьчихдаг ч юм уу. Яг тэр арчилтаас болоод яг бактери бид нар ингээ өөрөө зөөгөөд идэг гинэ. Гарах ёстой бактерийг буцаж оруулаад идэг ч юм уу тий. Буцаж наагаад идэг. Тийм асуудалтай. Тэгэхээр нэгт зөв арчиж сурах хэрэгтэй. Тэгээ энэ дээр та бүхний эмэгтэйчүүдийн эмчтэйгээ уулзахдаа илүү сайн гүнзгий зөвлөгөө аваарай гэж хүсэж байна. Би бас эмэгтэйчүүдийн эмч ч юм уу нэгэн тийм туршлагатай мэрэгжлийн хүн биш болохоор та бүхэндээ нэгтгэн дэлгэрүүлж ярмаар байна. Хоёрт нь юу вэ гэхээр бидээ айгуу чухал юм билээ. Бидээ буюу одоо нөгөө нойлын ухаалаг суултуу гэж хэлж болно. Тэгээд энийг та бүхэн маань гэртээ гэр бүлээр яг гэр бүлтэй аваад тэ байхгүй бол аваад байгаа бол бүр сайн хэрэглэж сураарай. Яг тэр бидээ гэдэг чинь зүгээр нэг юм дулаан нойлын суултуу биш юм шүү. Тэр чинь ингээд тэг янз бүрийн хэсгүүдийг чинь угаах боломжтой, хатаах боломжтой. Нойлын цаас хэрэглэхгүй тэгж угааж хатаах арга айгүй зөв. Ягаад гэвэл нойлын цаас арчснаас илүү та өөрийгөө цэвэрлж гэсэн илүү сайн цэвэрлээд ариут хатааж байгаа. Бид нар ч арабуудыг шоолоод идэв штэ ингээд нэг гараараа хоолой идээд нөгөө гараараа ингээд усаар угаад юм бэлээ энэ төргээд тэр чинь уг нь айгүй тийм зөв юм бэлээ штэ усаараа тэдний бүр юм тусгай бицсний хаж бицсаад яг хажуудаа ингээд тусдаа бүр яг одоо өөрийнхөө хувийн хэсгүүдийг угаах тийм хэсэг байдаг. Бүр одоо private area, wash area гэж байдаг. Тэгээ тэнцэнэ ингээд тэд угаадаг. Тэр ууг нь айгүй зөв юм билээ. Тэгэхээр та бүхэн маань яг энэ гэртээ бидээ гэдэг одоо ухаалаг нойлын суултуур авчсуулгаад тэгээд өөрийнхөө яг одоо хувийн хэсгүүдийг сайн зөв одоо тэр угааж ариутгах сураарай гэж хэлмээр байна. За дараагийн ярмаар байгаа юм юу вэ гэхээр хөл арчилгаа юм аа. За хөл арчилгаа бол бас маш чухал. Сая би гутал дээр хэллээ шүү дээ тий. Тэрнээс гадна та бүхэн маань педикюр хийлгүүлж байгаа гэж хэлмээр байна. Миний анзаарснаар яг октод яадаг вэ гэхээр үйлчингөө педикюр нэг тоохгүй явж байгаа. Яг 100 болоод нөгөө арьсаа гарах болоод хөлөө гараад дүүх хүмүүс болоод ирэхээрэл педикюр хийлгүүлээ, салонд очоод вакс хийлгүүлээд байдаг. Энийг бол би за яг мөнгөө хэмнээд бас тийм арга байж болох юм тий. Гэхдээ та өөртөө хөрөнгө оруулаад өөрийгөө одоо хайрлаж хүндлэхийн нэг арга бол өөрийнхөө арьс арчилгаа гоо сайхан анхаарах шүү дээ тийм ээ. Тэгэхээр педикюрийг бол одоо дөрвөн уйлал хамааралгүй яг ингээд сартаа тогтмол хийлгэж хэвшээрээ гэж хүсэж байна. Би бас сартаа ер нь 2 удаа педикюрт ордог байгаа. За педикюрт орох нь болохоор одоо зүгээр нэг ингээд бас гоё сайхан хумстай яваад байгаа юм шиг. Энд чинь бас таны хөлний хумсны ургалтанд тийм ээ арчилгаа болж ирж байгаа. Хөлний эвэршилтийг чинь зогсоож ирнэ. Хөл ерөөсөө ингээд тэр чигээрээ арчилгаанд орж ийн гэж ойлгож болно л доо. Тэгээ педикюр гэхэр чинь айгүй гоё скраб хийгээд, маск тавиад, халуун ингээд альчууранд ороогоод таны хөлийг ингээд хайрлаад үнсэж байгаа байхгүй юу? Тэгээ та ер нь ингээд хөлгүүгээрээ өөрийгөө төсөөлж чадахгүй шүү дээ. Тэгээ хөлгүү бол ингээд та газар руугаа явхад хэцүү хүндрэл бэрхшээлтэй болж ирнэ. Таны хөл таны төлөө бүх юм хийгээд таны толгой дотор болж байгаа бүх юмний чинь зорилгын төлөө ингээд явж өгдөг учраас хөлөө хайрлах бас нэгэн хэлбэр юм болов уу гэж бодож байна. Тэгээ та бүхэн маань педикюр хийгээд яг өөрийнхөө одоо хумсны ургалт те хөлний эвэршээлт за тэгээд хөлний арьс арчилгаанд ингээд хөрөнгө оруулалт ер нь хийгэрээ гэж хүсэж байна. За тэгээд эдгээр зүйлс ингээд хөөх амар үнэтэй штэ педикюр чи ингээд сард ингээд орох юм бол тийм зардалтай, маникюр ингээд зардалтай, ваксинг зардалтай гэд хүмүүс нөө зардлыг гаргаж ирчээд айгаад ингээд өгдөг. Миний хувьд юу гэж хэлмээр байгаа гэхээр тэр зардлаа өөрийнхөө амьдралд одоо ингээд хэвшмэл болгоод оруулж ир тийм ээ тогтмол зардлага болох. Яг гэвэл та тэдгэрийг амьдралтаа нэг удаагийн өөрийгөө шагнах юм биш. Байнгын амьдралынхаа нэг хэрэгцээ болгож амьдрах хэрэгтэй. Тэхийн тулд та яах юм те орлогоо ихсгэх ч юм уу. Ингээд яг өөрийнхөө амьдралд хэвшмэл болгоорой л гэж зөвлөмөр байна. За 7 хэлмээр байгаа юм юу вэ гэхээр 5 дахь
тавтахтай дотор хувцас мус айгуу чухал юм билээ. Би бас багтаа гоё дотор хувцас гэл одоо хамаагүй дэлгүүр ороод тий гэл гоё харагдцыг аваад өмсчдэг. Тэнгууд тэднэр нь одоо төмөр нь ёдоод гараад ирдэг ч юм уу, эсвэл төмөр нь холгодог ч юм уу, копрон биеинд харшилдаг ч юм уу тий гоё харагдах чухал биш ээ. Хамгийн гол нь биеинд чинь тав тухтай байх хамгийн чухал. Тэгээд яагаад одоо тэр холгох молох айгу буруу вэ гэхээр зарим охтууд нүуний холгосон ч ингээд өмсөд яваад идэг би тэгдэг гэсэн байхгүй юу. Тэгсэн чи яасан бэ гэсэн чинь төмөр ингээд даавны цаанаас ч хамаагүй арьсан дээр ингээд яг нэг хэсэгтээ холгоод тахаар арьс чинь тухайн хэсэгтээ харалдаг. Тэгэхээр тэрнээс урьдчилан сэргийлэхийн тулд арьсаа тийж толд молд тийм болморгүй яг гожиг дөнгөтөө байлгамаар байгаа бол тийм холгосон төмөртөө бие дивгүү тийм дотор хувцснаас зайлсхий. За копронын материаланд харшилдаг захтнаад эвгүй байдаг ч гэсэн гоё харагдаг өмсөө явдаг бол тэрийгээ болох хэрэгтэй. Яагаад гэвэл захтнаал ингээд тах чинь арьсыг чинь одоо нэгсэн доо имзэгшүүлж гин гэсэн үг. Тэгэхээр та өөрийнхөө зөв зүгээр байсан арьсыг одоо ингээд гэмтээгээд байгаа байхгүй юу. Тэгэхээр өөртөө ихтэй одоо гоё явахын тулд та дотор хуцаа ч гэсэн айгүй гоё бие дэвтэйхэн байх хэрэгтэй. Тэгээд заавалчгүй би одоо ингээд төмөргөө зөөлөн гэж тэгж байгаа ганц харагддгүй дотор хуцаа өмс гэдэг байгаа юм биш шүү. Айгүй олон гоё брэндүүд одоо гарцсан. Тэгээд наадсхан гэхэд Kim Kardashian Skims гэдэг брэнд шүү дээ. Тэр ямар ч юм илүү дутуу, юм копрон юм уу гоё тийм чимээл байхгүй. Зүгээр л баг арьсны өнгөтэй айгүй гоё нейтрал өнгөдтэй бие дэвтэйхэн мөртлөө хүний биеийг айгүй гоё харагдуулдаг тийм дотор хуцас гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо Америкийн хамгийн одоо топ одоо баг сошиал Kim Kardashian хуцас одоо дотор хуцасны брэндээ тэгж гаргаж байгаа бол та бүхэн бас нэг юм бодох хэрэгтэй. Тэгээ тийм олон брэнд зөндөө байгаа шүү. Тэгээд өөрсдөө сайн үзэж агаад аваарай. За хамгийн сүүлд хэлмээр байгаа юм нь юу вэ гэхээр үс юм аа, үс арчилгаа. За үсний хувьд болохоор хүний үс ер нь хүний одоо дотоод эрүүл мэндэд 100% нэгт холбоотой байдаг. Та одоо эсвэл санаагаар унах ч юм уу, за эсвэл буруу хооллож байгаа ч юм уу, амьдралын хэв маяг чинь жоохон таагүй байгаа бол үсэн дээр шууд илт гарч ирдэг. Үс хунас арьсан дээр шууд илт гарч ирдэг. Миний хувьд болохоор 2020 онд би Нью-Йоркт Америкт амар ажиллаж агаад болоод Нью-Йоркт те яг ингээ өөрийнхөө амьдраад байр түрээслээд ингээд ажил хийхгүй өөрийнхөө юмыг хийгээд амраад ирсэн чинь миний үс хумс арьс зүгээр пүн гэл glow up хийгээл гэрэлтэл ирсэн үс бүр ингээл дороо өтгөн болж ургаал амар гоёсэн. Тэгээд тэр үе бол яалтчгүй зөв хооллол тэгээд амралт тийм миний сэтгэл санаатай 100% холбоотой байсан. Тэгэхээр үсэн дээр бол нөгөө нэг үс чинь хуурайшаал доороосоо ингээл салаалал ингээд байгаа үед бол нэгт яг өөрийнхөө дотоод ариун цэвэр эрүүл мэндийг сайн бодорой. Тэгээ сэтгэл санаа айгуу чухал. За тэгээ нойр айгуу чухал. За тэгээд дараа нь нөгөө нэг одоо хоёр дахь зүйл гэж би боддtiin ингээл будуулсан уу, тий ямар маникюр хийлгүүлсэн үү, хийм хийлгүүлсэн үү гэх тийм зүйлс. Би бол баг 20 наснаас хүртлээр үсэндээ тэгж будуулж ч юм уу хийм энэ хийлгүүлж байгаагүй. Ээж зөвшөөрдөг байсан. Би бол ээж зөвшөөрдөг байсан бол аль хэдийн очиод хийлгүүл өсөө бүр гэмтэйгээ хайцсан байгаа л та. Тэгээ ээж тэр тал дээр айгүй чанга байдгүйсэн болохоор тэгдэг байсан. Тэгээд үсний хувьд тийм байна. Тэгээ би сүүлд нэг охины влогийг үзээд Ани Мухат гэдэг нэг хөрхөн охин мэдмэлээ бас влогер хийдэг. Тэгээд тэр охины үсний талаар бичлэгийг үзээд амар их юм сурсан. Хөөх бид нар чи үсээ ингээл гаднаас нь лэмжлээд идэв штэ ингээл маск тавиал эсвэл өсчөнд ороод нэг массаж хийлгүүлсэн болол тэгээд дотроосоо нэг юм уусан болоод. Тэгэхэд яг мэрэгжлийн газар очиод мэрэгжлийн зөвлөгөө аваад одоо мэрэгжлийн үсний эмнэлэг дээр очих хэрэгтэй байна гэдэг би тэр охины бичлэгээс бүр ойлгосон л тоо. Тэгээд би тэр эмнэлэг дээр нь очино гэдээ ер нь төлөвлөсөн байгаа. Энэ бол ерөөс тийм спонсорд видео энэ биш шүү. Тэгээд би ер нь үзээд бүр 100% санал нийлсэн. Нэрэл бидний үстэй одоо ингээл хатаад энэ шиг ингээл айгүйх витамин дээр дутагддаг бах тэр бүгдийг ингээ курс эмчилгээнд явуул хамаагүй үр дүнтэй байхаа гэж бодсон. Тэгэхээр та бүхэн хүмүүс тэрийг сонирхоорой. За тэгээ маш олон хүмүүс надаас нөгөө нэг үсээ ороцсон үед өнөөдөр би ороогаагүй байна. Гэхдээ ер нь ороцсон үед ямар гоё оролтыг яаж ингэж ороодын ямар хайч хэрэгэлтийн гэдэг. Энэ дэр миний хэлмээр байгаа юм юу вэ гэхээр тэр оролтоос илүү тайралт айгуу чухал шүү. Айгуу сайн өсчин дээр очиод яг өөрийнхөө толгойн хэлбэрт те нүур будалтанд тааруулаад одоо энэ үнц мөнцүүд тааруулаад гоё шатлуулт хийлгэсэн тохиолдолд оролт айгуу сайн сууж өгдөг. Тэгэхгүй ямар ч одоо гоё тайралтгүй зүгээр л нэг юм унжсэн урт үсийг 1000 гоё ороогоод тэр оролт фүг гэж буцаад унана. Үс айгуу хүнд байна. Тэгээд тайрлж оролт ерөөсөө хүлээж авахгүй гэсэн. Тэгэхээр үсээ нөгөө гоё ингээл ингээд бүржлэх хүсээд байдаг.
Тэгэхээсээ илүү эхлээд тайралтан дээр анхаараарай гэж хүсье. За тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр та бүхэндээ 8 төрлийн хүний одоо биеийн хэсгүүдээр ариун цэврийн зөвлөгөө өглөө. Тэгээд охтуудад маань маш их хэрэг болсон байх гэж найдаж байна. Тэгээд намайг өсвөр насны охин багт ээж маань зөвлөж өгдөг байсан. Тэгээд би өөрөө бас одоо 25 хүрэх жааны үед эдгээр зүйлс ингээд нэмээд сураад та бүхэнд өөрийнхөө дүүдээ eel зөвлөж байгаа юм шиг зөвлөлөө. Тэгээд та бүхэнд хэрэг болсон байх гэж найдаж байна. Өөр бас санал болгох ариун цэврийн зөвлөгөөнүүд байвал доор комент хэсэгт хуваалцаарай. Би болон бусад үзэгчдэн ч гэсэн үзээд орон зориг авах гэж бодож байна. За тэгээд дараач хамшир уулзлаа. Түр баяр таа.